Хай залуусаа, би сая зурагтаар үзээд үзлээ л дээ. Тэгсэн чи амар сони юм дарж гарч ийн. Бууцны тухай дуу заяа амар үгэлдэг эмгэн. За, like, subscribe дараа. Энэ зэ одоо гарч. Миний бэрүүд болно гэдэг байгаа биз? Болохгүй. Болохгүй. Бууз хийж яг чадах уу? Болохгүй. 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 Бууз хийн гэдэг чинь амар ажил биш. Хатан мэж юм ярьж намайг амигч. Эхлээ маха дараа задад гурлаа зураа тамраа. Бүхний гараар хийхгүй юм бол машин та нарыг давраа. Эцэгтэй бэн гэдэг чинь эцэгтэй зүйл олон би. Эмхэн зүйлийг чадахгүй бол бүгдэн чинь олон би. Залуу залуу наснаа. Оо, амар уу. Салаацыг ходож одоо дарах цагийг ташсан. Ирэх хүний татамж ивэл тодордоор нь бацна. Хаяа гэртээ болоход дэрүүл зарим даныг татсан. Хоол авчин гэдэг чинь сэтгэл зүрхээс ажил. Одоо та нар ойлгосон бол сэтгэлээсээ ажил. Холоо гэдэг хатуу шүү. Хадмын хаяа хэцүү шүү. Йоо. Хийсэн чилээ намайг та нар мэдэн шүү. Дэмий шүү. Юу жасан дараа цаг би мэдэн шүү. Монгол үгээр захиалсан ба салаат гэж хэлсэн. Юу яриад байгаа юм бэ, ээж? Харин тийм. Бид гурав чаднаа, ээж. За за. Буу заагаар огтлоо. Яг та гурвын амтлах дажгүй. Гэхдээ та нар дахиад үүнийг шинжэнгөө хийж чадахгүй. Эргэж чадахгүй байсан ч гэсэн ихэд зам бол гарахгүй. Ээжийн надад заасан болохоор ихэд чадна аргагүй. Миний хувьд шалгалт гэдэг олон талаас явагдана. Тэрий зэрэг шалгалт гэдэг нь ажил биш. Ойлгох олон таар нийтийн та нарыг хайр миний өөртөө тасалдаж ирсэн болохоор баярлалаа. Цагаар толгой чич сэтгэл гэдэг цагаас тийм хаяа уурлах юм бол харталыг минь харна шүү. Илээдэг. Ууцахи цагаар хараа чигэндээ. Өө, тэгээд эмэгтэй хүнийг даруй чанар хатан угаал чимэндээ. Амар үздэг. За, тэгээд like, subscribe дарахгүй бол зодон шүү. Like дарахгүй бол одоо би зураг.